Intro шүү нэрээ. Нэр ингэсэн юу? Аха, нэрээ intro. За. Нэр ингэсэн юу? Hey, ямар нэг хэлээ. Чиний 25 оны бодлого юу вэ? Тавдах. Хөөрхөн болох гэж байна. Би жаргалтай хүн биш. Өдөр шүдний үр алган завсрын цаан хотод агсан хүчлэг орон зай. Агсаж тийсээ харахад ганцаардаг би. Та яг одоо ямар дуу сонсож байна? Нөгөө нэг Travis Scott гэдэг штеп. Аха. Тэрний нөгөө Butterfly Effect гэдэг. Butterfly effect. За, баярлалаа. Тэгээ нэмэлт нэг юм асуух гад. Аа, за. Таны энэ жилийн хамгийн том зорилго юу вэ? Герман явж сурнаа. За, амжилт хүсье. Баярлалаа. That is life I cannot change. Hit it hills, deep off in the main. Eminem, sweet like candy cane. Drop the top, pop it, let it bang. Аа, 20 Wayne film. seconds. Тий. Wayne, Wayne film тий. Би чи дахиад нэг юм асуучих. Аа, за. Таны энэ жилийн хамгийн том зорилго юу байгаа вэ? Одоо их сургуульд л. Уу юу? Аха. Alex Benjamin гэдэг дуучин байдаг шүү дээ. За. Тэрний нөгөө нэг нэрийг санахгүй байна. Гэтэ 19 years old. 19 years old. Аа, за, okay. Тэгвэл таны энэ жилийн зорилго юу байгаа вэ? Сэлт сурна л гэж бодож байна да. Санаа. За, баяр гэж байна. Биш. Амжилт хүсье. За, баярлалаа. World's not perfect, but it's not that bad. If we got each other and that's all we have, I will be your mother and I'll hold your hand. You should know I'll be there for you when the world's not. Kali Uchis Moonlight. Оо, nice. За, тэгвэл хөөе, байж байгаа. Уучлаарай. Энэ жилийн зорилго юу байгаа вэ? Энэ жилийн зорилго уу? Одоо би волейбол 23 оноос сурч эхэлж байгаа. Тэгээ одоо волейболдоо сайжирч эхэлж байгаа. За, амжилт хүсье. Баярлалаа. I just wanna get high on my lover. Veo una muñeca cuando mira en el espejo. Kiss, kiss, looking dolly. I think I may go out tonight. I just wanna ride it. Аа, за, Кой. За, баярлалаа. 営みの街が暮れたら色めき風たちは運ぶわカラスと人々の群れ。 Living Tonight Neighborhood. Аа, neighborhood энэ үү? За. Ээ, байж байгаа. Таны энэ жилийн зорилго юу байгаа вэ? IELTS. IELTS. Yeah. Хэдэн оноор зорж байна? 7. Чадах уу? Ер нь тэгэл 7-оос дээшлүүлэх гэж л үзэн дээ. За, чадаарай. За, thanks. Амжилт хүсье. Баярлалаа. And I thought it'd be easy to run, but my legs are broken. Дуу сонсоог байна. Юу сонсож байгаа? Дуу сонсоогүй. За, таны зүгээр ирэх жилийн зорилго юу? Ирэх биш, одоо жилийн юу илээ? 25 оны. Зорилго. Эрүүл байх юм уу та? За, баярлалаа. Phantom Liberty. Аа, Phantom Liberty. За, баярлалаа. Lights out. Is this who you really are? Подкаст сонсож байна. Ямар подкаст? Airplane. Подкаст заллин мөрийтэй тоглоом гаж тонтой. За. Таны энэ жилийн зорилго юу вэ? Энэ жилийн зорилгоо. Тий. Энэ жилийн зорилго ч одоо илүү олон ном уншаад илүү олон шинэ дадал зуршилтай болох ч юм уу, тийм зорилготой. Яа, гоё юм бэ. Баярлалаа. За, баярлалаа. Тэгэл ээш дээрээ л лайтахаа бол ангаахтаа л орох байна да. Аа, бүгд гурлаа ангаахт орохоос Тий. гэж байгаа юу? Юуны эмчээр? Мэдслээ чи. Вау, nice. Аль үдээ? Аа, Монголд юм уу? Тий. Аа, nice. За, таны энэ жилийн зорилго юу байгаа вэ? Энэ жилийн зорилго би ангаах сурдаг байхгүй. Аа, за. Тэгээд одоо нөгөө ангаахынхны ярьдгаар хамгийн хүн семестрийн. Тэр нь эхлэж байгаа байхгүй. Тэгээд тэрийг эртнээсээ бэлдэж байгаа л сайн авчин. Тэгээд өөр бас хийж болохгүй зорилгоод байгаа юм байна гэх. За, амжилт хүсье. Баярлалаа. Зөвхөн миний орол илээс миний шиг оролыг өөр ханаас болохгүй. Магадгүй чи миний биш байсан. Гэхдээ сэтгэлийнхээ гүнээс чамайг өсч Miami Vice. Анталко. Vice гэх хамтлаг. Аа, nice. За, тэгвэл таны энэ жилийн зорилго юу байгаа вэ? Энэ жилийн зорилго байхгүй даа юм байна. Nice. За, баярлалаа. BX сонсч байна. Ямар тооны? BX Milo сонсч байна. Аа, баярлалаа. Яасан бол? Нөө таны энэ жилийн зорилго юу вэ? Оо, яах зорилго яах cover гаргандаа саксофон хөгжиж байгаа би. Оо, тийм үү. Яа гоё. Ээжин их охиод сэтгэл алдарч хад инээмсэглэх төрхий харахгүй болдисгүй. Зүгээр гэмт хэрэг сонсоо явж. Ямар юуны тухай ярьж байна? Нөө Монголд болдог гэмт хэргийн талаар. За, энэ ямар page юу account ын бол та мэдэхгүй байна. За, ямар гэмт байж байгаа. Таны энэ жилийн зорилго юу вэ? Зорилгоо турхал байна даа гэж. Сайн байна. Би дуу ямар ч сонсч. Апц. Апц. Оо, апц. Аа, nice. Тэгвэл таны энэ жилийн зорилго юу байгаа вэ? Солонгос хэлтэй болох. Солонгос. Аа, солонгос. За, баярлалаа. Дараад бүр хэл байхгүй болчихсон. За, баярлалаа. Kissy face, sent to your phone, but I'm trying to kiss your lips for real. Red hearts, that's what I'm on, yeah. Come give me something I can feel. Аа, Вандагийн үдэн дэргээд дуу. Оо, nice. Таны энэ жилийн зорилго юу байгаа вэ? Энэ жилийн зорилго тэгээд энэ жилийн зорилго гэхээс ер нь тэгэл санхүүгийн хэрэгжлэнд хүрхийн төлөө явж штэ тэгэл. Тэгэл өөрөө давхар бие хөгжүүлдэг. Nice. Амжилт хүсье. Баярлалаа. Амьдрал мань зурагцсан гадэд миний flow замбайг өрнөн mosh pit хувцас байсан бол track бүр цоош надад beat байх золон окей болж гин нормж мөнгө доллар хуруу үрч гин олох тусам зарлага харж дургу хүрж гин мөнгөний машины чимээ миний Танд дуусчихсан юм байна. Аа, за, баярлалаа. Таны энэ оны зорилго юу вэ? Зорилгоо. Хичээл сайн сураад тэгээд За, амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Борж гараад урсан ч зуруусан. От байсан бол би харуулсан. Нар надаас төвлөж жаргасан. Насаараа ганц сэдвэр маргасан. Дуудаад мань гэрээсээ ургасан. Дугаар гардгүй өдөр гээд. За, баярлалаа. Энэ. За, баярлалаа. Оо, яна. Уучлаа. Таны 2025 оны зорилго юу вэ? Яштай л өндөр оноо андаа. Амжилт хүсье. Баярлалаа. Ормог ертөнцийн ханан багтаж ханан шивэ чи надад хэрэлдэ би ганцаарлын хагумдын согт. Аа, биний. За, тэгвэл таны энэ оны зорилго юу байгаа вэ? Гадагшаа суралцах байна да. Аль бас гэж бодож байна? Яг хоо судалж байгаа одоо. Амжилт хүсье. Баярлалаа. Daft Punk-ийн Infinite Drifting. Оо, nice. За, тэгвэл таны энэ жилийн зорилго юу байгаа вэ? Аа, энэ жилийн зорилго байхгүй. Өнгөрсөн жилийнхаа зорилготой хүрч чадсан уу? Чадаагүй. Амжилт. Ямар ч тонос юм бэ? Video games. Аа, nice. Таны энэ жилийн зорилго юу байгаа бол? Юу байгаа болоо? Нэг бодсон юм алах дөө. Та өнгөрсөн жилийнхаа төл зорилготой хүрч чадсан уу? Үгүй. Энэ жил тэгээд одоо яг энэ жил үү? Энэ жил бас хүрэхгүй баха. Тэгтээ зүгээр штэ гэж. За, баярлалаа. Баярлалаа. It's you, it's you, it's all for you. Everything I do, I tell you all the time. Heaven is a place on earth with you. End of beginning. Оо, за. Та энэ жилийн зорилго нь юу байгаа вэ? Энэ жилийн зорилго сайн сургал. За, өнгөрсөн жилийн зорилго нь юу байсан бэ? Өнгөрсөн жил бол зорилгогүй байсан. Энэ жил болохоор зорилготой байсан мөн. За, амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. За. And when I'm back in Chicago, I feel it. Another version of me. I was in it. За, хамгийн сүүлд орж ирсэн хурдын бүсгүүл орж ирээд байна. Аа, за. Таны энэ жилийн зорилго юу байгаа вэ? За, цагийн менежментээр сайжруулна да. Аа, за. Тэгвэл та өнгөрсөн жил ямар зорилго тавьж байсан бэ? Бас тэрэндээ хүрч чадсан уу? Өнгөрсөн жил ер нь илүү сэтгэл санааны хувьд илүү тогтвортой байх гэж үзсэн. Тэгээд ер нь бол зарцтай хүрсэн гэж бодож байна. Баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа. Асгарал төгсдгүй нулимсыг чинь яатай. Амьдрал дарсан Central C Miss гэдэг. Аа, за. Таны та урдаа одоо энэ жил урдаа ямар зорилго тавьсан байгаа вэ? Ер нь тэгээд амжилт гаргаал. Хичээлдээ жоохон төвлөрөл гэж боддоо. Тийм зорилготой. Өнгөрсөн жил болохоор ямар зорилготой байсан бэ? Тэгээд тэрэндээ хүрч чадсан уу? Өнгөрсөн жил бас уг нь адилхан зорилготой байсан. Тэгээд арай яг сансын бодол арай хүрч чадаагүй. Энэ жил бол. Гэтэ яг хамгийн сурч мэдэж авсан гоё зүйл нь юу байсан бэ өнгөрсөн жилийн? Би хичээж лээ даа. Хичээхээр болох юм байна гэх. Баярлалаа. The toughest act that follows back on tour. Off-road, Maybach, Pyrex, trap. Virgil came back through the boy. I like when your face is beat. I like when you make Chris Brown-ы Ayo. Nice. Таны энэ жилийн урдаа тавьсан зорилго юу вэ? Ер нь бол мөнгө цуглуул. Өнгөрсөн жил ямар зорилготой байсан бэ? Тэрэндээ бас хүрсэн үү? Өнгөрсөн жил нэлээд олон зорилго тавьсан. Гэтэ ер нь 3-ны 2-т нурсан гэх юм уу? Одоо энэ жил 3-ны 3 одоо яг 100% юм биелүүлэлттэй. Өнгөрсөн жил гэхдээ сурсан хамгийн гоё юм нь юу байсан бэ? Ойлгож авсан ч юм уу? Ойлгож авсан юм гэвэл одоо яг хүнд гайхахгүй яг өөр өөрийнхөө ажлыг хийгээл яг бие дагаал явах гэж сурсан да. Баярлалаа. За, баярлалаа. Амжилт. Баярлалаа. All my bitches got real hair, chillin' with the top down, screaming like, hey, oh. I'ma take her ass down. She bring her friend around, fuck 'em both like, Гэрэл нь жоохон. За. Gorillaz-ын She's My Color. Oh, nice. За, тэгвэл таны энэ жилийн урдаа тавьсан зорилго юу вэ? Урдаа тавьсан уу? За. Энэ арайгүй. За, модель агентлагт орно гэж бодож байгаа даа. Oh, nice. Таны ер нь зорилго яг хүсэл мөрөөдлөө тий? Тий, ер нь одоохондоо зорилго. Аха. Өнгөрсөн жил ямар зорилго тавьж ирсэн бэ? Тэг хүрч чадсан уу? Хүрч чадаагүй. Ямар зорилго байсан бэ? Солонгос явна гэж бодож ирсэн шууд сургууль руу. Солонгос дээр сургууль руу. Тэгвэл таны хувьд өнгөрсөн жилээс яг ойлгож сурч авсан хамгийн гоё зүйл, хамгийн том зүйл юу байсан бэ? Сурч ойлгож байгаа. Хүн харилцарсан юм байна. Ямар хөөрхий. За, баярлалаа. За, баярлалаа. She the serpentine, she my caller. I send a message, never call her.